За, юу уусан бэлээ та? Одоо би. За, хэр хэмжээний айраг уусан бэ? 2. А? 2 стакан айраг уусан. Хаана уусан юм? Хаанаас хаа хүртэл машинаар явсан тэгээд? Нисэхээс. Нисэхээс энэ Сонсголын гүр ослоо. За, нэг бүхэд 17 гарсан сохолтон зэрэг за. За, та бага насны хүүхэдтэй явж байгаа юм шүү дээ. Таны хүүхэд үү? Тийм, манай. Одоо таны энэ гаргаж байгаа үйлдэл чинь таны тий дээрээс нь таны энэ эд хөрөнгө бүр цаашлаад хүүхдийн чинь амь нас, эрүүл мэнд, эд хөрөнгөд хохирол учирч болж болшгүй маш аюултай эрсдэлтэй үйлдэл байхгүй юу? Хянан шалгалтаар архи согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ бага насны хүүхдээ тээвэрлэн машинаа жолоож байгаа зөрчил бас гарч ийн. Тухайлбал яг саяны жишээн дээр гэх юм бол бага насны хүүхдийг дагуулад хоёулахнаа зорчиж байгаа бас жолооч эмэгтэй байна. Хүүхэд болоод одоо өөрийнх нь амь нас, эрүүл мэндэд маш аюултай эрсдэлийг үүсгэж байгаамаа. Ийм дэргэд жолооч та бүхэн архи согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ тээврийн эсэл бүү жолоодоорой. Мөн бага насны хүүхэдтэй явж байгаа эцэг эхчүүдэд битгий архи согтууруулах ундааны зүйл хэрэглүүлээч гэж цагдаагийн байгууллагаас зөвлөж байна.